Орой минь хөргөөзөгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрөөр лхагу гаргийн дугаар эхлэл бэлэн боллоо. Мэдээллийн товчны хөлөө авч үзсэн үү? Дам тэмхтэл хүүхдийн сэтгэгүүд нөлөөлдгөө. Өнөөдөр мэдээлэл олж авах төгөөмөл эрхийн олон улсын өдөр тохиож байна. Өнөөдөр галз өвчнөд тэмцэх олон улсын өдөр тохиож байна. Олимпийн жудо бүх юм өнгө медальт Монгол улсын гавьяа тамирчин Дорц сүрэнгийн Сумагийн Натрыг тэмдэглэнэ. Ахмадууд хийн дасгалаар сургач уух шарил төгтөж байна. Улсын хурлын гишүүн Цэрэнбат нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагаатаа танилцлаа. Согсвар 2 дугаар сургуулийн 1-р ангийн сурагчид бэлтгэл 60 цагийн төлбөрөөр үзэж дууссачээ. Тамирчин Сумагийн Натрыг баруун түрүү сүмд өргөн дэлгэр тэмдэглэлийн өнгөрүүлнэ. Хавар намрын бэлэн хүчний үзэсгэлэн худалдаа нэгтлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарал хандуулна уу? Мэдээлж байна. Жил бүрийн 9-р сарын 29-нд орчны эрүүл мэндийн өдрийг тэмдэглэл өнгөрүүлдэг. Энэ жил энэхүү өдрийг тамхины хэрэглээ хянах нь төв дэлхийн дамсан даяаршлагдсан тамхины эсрэг хариу арга хэмжээ мөн гэсэн уриатаар тэмдэглэл өнгөрүүлж байгаа бөгөөд аймгийн эрүүл мэндийн газраас дам тамхилтын хор уршигын талаар сургалт сурчлагыг зохион байгуулж байна. Жил бүрийн нэг өдөр орчны эрүүл мэндийн өдрийг тодорхой өрөө дэвшүүлэн тэмдэглэл өнгөрүүлдэг бөгөөд энэ жил тамхины хэрэглээ хянах нь төв дэлхийн дамсан даяаршлагдсан тамхилтын эсрэг хариу арга хэмжээ мөн урандор тэмдэглэл өнгөрүүлэх чиглэлийг нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгээс гаргасан байна. Энэхүү өдрийн хүрээнд нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгээс аймаг нийслэлийн эрүүл мэндийн байгууллагад албан даалгавар хүргүүлсэн байна. Тус даалгаварт энэхүү өдрийн хүрээнд дотоод орчны бохирдолд ялангуяа тамхины хэрэглээ, дам тамхилтын талаар олон нийтэд мэдээлэл хүргэх сургах сурчлагын ажил өрнүүлэх, хүн намын мэдлэг хандлагыг дээшлүүлэх чиглэлийг зохион байгуулахыг үүрэг болгосон байна. За, дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэ жил бүрийн 9 сарын 29-ний өдрийг бол орчны эрүүл мэндийн өдөр гэдээ олон улсын өдөр тохиож байгаа юм байна. Энэ өдрийн хүрээнд манай аймаг эрүүл мэндийн яам, нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгээс албан тоот удирж, ялангуяа одоо хүний эрүүл мэндэд нөлөө үзүүлж байгаа байгууллага ажихав нэг гэр орн хүүхний дотоод орчны бохирдлаас болж хүний эрүүл мэндэд их сөрөг нөлөөллүүд гарч байгаа гэсэн юм тооцоо судалгаанууд гарсан байна. Энэний хүрээнд тухайн аймаг орн нутгууд өөрсдөө тухайн хүний амьдарч байгаа байгууллага дотоод гэр орчинд бол дотоод орчны эрүүл ахуйн шаардлагыг бол одоо сайжруулах шаардлагатай гэсэн юм зөвлөмжийг ирсэн байна. Энэ зөвлөмжийн хүрээнд хүн өнөөдөр бол зөвхөн 1 минут ч гэсэн амьсгалахгүйгээр байж чадахгүй, хоол идэхгүйгээр юм уу суухгүйгээр хэдэн ч өдөр хэдэн цаг байх боломжтой. Зөвхөн хүн одоо минутанд бол 7-аас 10 литр, цагт бол 700-аас 800 литр агаараар бол амьсгалж үт юм байна. Тэр агаар нь бол бохирдохлоор хүний эрүүл мэнд цаашлаа зүрх суцны өвсөн, уушиг, амьсгалын замын бүх өвчнүүдэд бол нөлөөний зүйлх юм суурь нөлөө нь бол орчны эрүүл мэнд. Тийм учраас бид нар иргэдэд ямар зөвлөгөө өгч байна вэ гэвэл тухайн хүний амьдарч байгаа орчин 90 тухайн хүн бол амьдралын 24 цагийн 90 гаруй хувьд нь бол ямар нэгэн дотоод орчинд амьдардаг юм байна. Гэртээ юм уу, албан байгуулгын контор юм уу, албан байгуулгын тасалгаанд юм уу, 10% хувь нь л гадны орчинд хүн харьцдаг. Бусад 90 гаруй хувь нь бол хүн дотоод орчинтайгаа харьцаж ингэж амьдрах боломжтой. Тэр хүний дотоод орчин бол эрүүл байх ёстой. Нэгдүгээрт тэр хүний амьдарч байгаа гэр орон, ажиллаж байгаа ажлын байр, сууж байгаа тэр тасалгаа, анги танхим бүгд эрүүл тийм сайхан цэвэр агаартай байх ёстой байна. Дам тамхитлалт хүүхдийн сэтгцэд маш муугар нөлөөлдөг байна. Саяхан Канада Эрдэнэтэн баг насандаа дам тамхитлалтын нөлөө нь маш ихээр өртдөг хүүхдүүд ирээдүйд нийгмийн хэв журмыг зөрчдөг, догшин хэрцгий хүмүүс болох магадлал өндөр гэдгийг олж мэдчихэ. Монреалийн их сургуулийн судлаач Эрдэнэтэн Линда Багааны дам тамхитлалтад тамхи татдаг хүнээс илүү аюул учруулдаг гэдгийг өгүүлсэн байна. Хүмүүс тамхи хэр татж байгаа үеийн дэлхийн хүүхэд багчуудын 40% нь дам тамхитлалтын хохирогч болдог гэсэн сэтгэл зэрт хийлгэсэн судалгаа байгаа юм а. Дам тамхитлалтын золиос нь яхарахгүй хүүхдүүд юм, тиймээс мэрэгчлэнүүд дам тамхитлалтаас хүүхдэд хол байх гэр бүлийн нэг хүн одоо тамхи татаад байдаг, нөгөө 5 хүн эрүүл сарвуул сайхан аав ээж хүүхдүүд нь ингээд тойроо суудсан тамхиа татаад байдаг, энэ нь бол одоо буруу юм аа. Тийм учраас нөгөө хүнээ эрүүл мэндийн агаарын тэр урсгалаар эрүүл хүнээ хордуулж байгаа, эрсдэлд оруулж байгаа ийм одоо тамхины утаанаас болж одоо хүний эрүүл мэндэд маш их сөрөг нөлөө учруулж байгаа, дам тамхитлалтанд өртөж байгаа ийм мэдээллүүдээ сүүлийн үед дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөр Монгол улсын хэмжээнд албан байгууллага ажих хүн нэгжүүд өрөө тасалгаандаа тамхи татахгүй байх, тамхины утаанд бусад хүмүүсийг хордуулахгүй байх, тэмн тамхины утаанаас гадна тэр тухайн байгууллагын тухайн гэр орны дотор гэрийн агааржуулт маш сайн байх шаардлагатай. Тийм учраас тэнд нойтон цэвэрлэгээ хийдэг, гэр ахуйн одоо дэглэм сахидаг, дээр нь тэр гэрийн одоо цэвэр агаарыг байнга сэтгэж яадаг 2 цаг тутамд.
Тэгээд тэр хүн нь бол тэр гэр орондоо бол алам тасалгаантай эрүүл саруул амьдрах юм нөхцөл боломж нь бүрдэж байгаа маа. Тийм учраас та бүхэн гэр орчин, орчныхаа эрүүл ахуйг сайжруулах чиглэлээр гэр орондоо агаарж уул сайн оруулж байгаа чи, цэвэр агаараар амьсгалж байгаа чи, янз бүрийн хорт бодис, янз бүрийн тамхины утаа мэтийн ийм уугаар битий амьсгалж байгаа чи гэдгийг бол та бүхэн зөвлөж байна. Хүн бүхний мэддэг байх алгууч өөртөө аюул талдаж байдаг зүйлсээс өрсөлдөн сэргийлэх аргыг мэддэг байх нь чухал юм аа. Тамхины хорын тухай, дам тамхилтын хоршигын тухай ч мөн сонсож байсан ч хэн нэгэнд иргэд тамхи татахад төдийлөн төгшөөдгөө бол энэ тухай мэдээллийг бүрэн авч чадаагүй гэсэн үг юм. Тамхины хорыг тогтоох судалгаанаас үзвэл тамхи татдггүй хүн тамхины утаатаа өрөөнд нэг цаг байхад 15 ширхэг тамхи татсандаа тэнцэх хэмжээний хорт өдсөөр амьсгалдаг болохыг тогтоожээ. Гэтэл манай улсын 5 хүн дутмын 4 нь ажлын байр болон гэртээ тамхи татдаг хүнтэй хамт ажиллаж амьдрдэг болох нь тогтоогдод байна. Олон хүний боддгоор тамхины хоршигын тухай асуудал зөвхөн тамхитчд л хамаатайгүй л үгүй юм а. Дам тамхилтын хүний биед маш сөрөг нөлөөтэй, ялангуяа бага насны хүүхдэд хор хөнөөлтэй гэдэг эрдэмтэд нэгэнд нотлоод байгаа юм а. Тиймээс хэрвээ та тамхи татдаг бол ойр дотныхаа хүмүүсийг хордуулахгүй тул тусгай өрөөнд орох, гадны орчинд татах хэрэгтэй юм а. Дараагийн мэдээ хүргэе. Хөмбөр мэдээ мэдээлэл олж авах чөлөөд эрэхтэй байдаг байна. Тодорхойлбол ЮНЕСКО-гоос жил бүрийн энэ өдрийг мэдээлэл олж авах түгээмэл эрх өдөр болгоно. Дэлхийн нийтээрээ тэмдэглэж байхаар тунхаглан зарласан байна. ЮНЕСКО жил бүрийн 9 сарын 28-ны өдрийг мэдээлэл олж авах түгээмэл эрхийн олон улсын өдөр болгон тэмдэглэж байхаар өнгөрсөн онд шийдвэрлсэн. 9-р сарын 28-ны өдрийг мэдээлэл олж авах түгээмэл эрхийн олон улсын өдөр болгож тэмдэглэснээр дэлхийн олон улс орнууд мэдээллийн эрх чөлөөний хувь тогтоомжтой болох цахим орчинд олон хэлээр ярих, соёлын ялгаатай байдлыг хүндэтгэсэн бодлого боловсруулахад талуудын тэгш оролцоог хангахад тустай гэж ЮНЕСКО үзэж байна. ЮНЕСКОгийн ерөнхий нарийн бичгийн дарга хадаг Ирина Бокова мэдээлэл олж авах түгээмэл эрхийн олон улсын өдрөд зориулан гаргасан илгээлттэй мэдхийн тулд мэдээлэл олж авах нь зайлшгүй. Тиймээс ч энэхүү язгуур эрхэн хүн оршин байхын салшгүй хэсэг бүх нийтийг хамруулах, харилцан ойлголцох гол тулгуур, хууль ёс, сайн засаглалын суурь бөгөөд тогтвортой хөгжлийн шин замнал бий болгоход амин чухал үүрэгтэй гэж онцлсан байна. Улсын хэмжээнд 169.7 сая тонн үр тарай хураагдсан байна. Улсын хэмжээнд үр тарайны хураалт 31% буюу 110.4 сая-аас 169.7 сая тонныг хураагдаж байгаа талаар Үнс хөдөлгөөний хөнгөн өдөр яамнаас мэдээллээ. Харин хүнсний нөхөний хураалт 50.9%, төмсний хураалт 55.5% байна. Өнгөрсөн 7 өдрийн байдлаар 64.2 сая ангилан хатаж 8 сая-аас 83.1 сая тонн, төмс 4.1 сая-аас 48.7 сая тонн хүнсний ногоо 6 сая-аас 17.9 сая тонн тэжээлийн ургамал 4.2 сая-аас 2.7 сая тонн тосны ургамал хураан аваад байгаа юм байна. Ургацын өрдөжсөн балансаар 501 сая тонн үр тариад үнээс 482.1 сая тонн буудай, 174.7 сая тонн төмс, 117.5 сая тонн хүнсний ногоо, 32.5 сая тонн тосны ургамал, 43.4 сая тонн малын тэжээлийн ургамал хураан авахар тогтоогдсон байна. 2016 улсын хэмжээнд 377.2 сая үр тариа үнээс 355.3 сая нь улаан буудай, 14.5 сая нь төмс, 8.2 сая хүнсний ногоо, 63.8 сая тосны ургамал, 4.2 сая эми ургамал, нийт 495.9 сая тариалт хийжээ. Ургац хураалтын ажилд 1200 гаруй зэргийн албан хаагч, 808 оюутан, 560 гаруй сурагч гэрээгээр ажиллаж байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөгчд халз мэтгэлцлээ. Өнөөдөр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчд өрсөлдөгчдийн халз мэтгэлцээнд дэлхийн нийтийн гардлыг татсан сэдвэнийг яахаар хуваалаа. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн хамгийн эхний халз мэтгэлцээнд өчигдөр өглөөний 9 цагаас 10:30 минут хүртэл 90 минутын турш явагдлаа. Эхний халз мэтгэлцээнд арчилсан намаас нэр дэвшүүлж хэлаар Хилентон, бүгд найрамд намаас нэр дэвшүүлж Дональд Трамп нар оролцсон бол мэтгэлцээний хөтлөгчөөр NBC телевизийн улс төрийн том сэтгүүлч Лестер Холт ажилласан юм а. Тэд Америк нэгдсэн улсын эдийн засаг ажлын байр шинээр бий болгох Кипр алтгаас сэргийлэх татвар улс орны бодлогын талаар мэдгэлцлээ. Дональд Трампын рейтинг сүүлийн үед өсч сонгуульд ялж магадгүй хэмээн шинжиж төсөж байсан. Гэвч өчигдөр өглөөний мэдгэлцээнээр шинжижтийн үзэл бодол 100% өөрчлөгдсөн гэдгийг хэлсдэггүй. Хилари Клинтоны мэдгэлцээний туршид илт давуу байж, мэдгэлцээнийг 62-27 хэрцээгээр илт давуу хийсэн байна.
7 настай хүүгийн намыг захиалт гарах өнөөчээ. 7 настай хүүгийн нам насыг захиалт гарах хөнөөсөн хэрэг дорнод амьгтайгаа сайхан урсан. Захиалагч гүйцэтгэгч аль алин жаалхуу өөрийгөө бомлон амиа хорлсон болгож төрөлдүүлсэн ч дорнод амгийн цагдаагийн ажилтнууд ил хэрэг тун ноцтой захиалга даллуулахыг тогтоогчээ. Талигач хүүгийн эцэг цээ нутгийнхаа эсгийг жимхтээтэй гэрлэхээс татгалцсан нь хүүг хөнөөх шалтгаан болсон гэж хэрэгт нэмэгтэй мөрдөн байцаалт явцуд мэдүүлжээ. Хүү мэн байгаагүй бол чамтай гэрлэхэд байлаа гэсэн үгний төлөө эсгийг жимхтээ бусдад 200 мянган төгрөгөөгч хүүгийн амь насыг захиалгаар хөнөөлгсөн байна. 9 өрөө нэг ой өнгөрч буй нэлх хүүхдтэй байсан байна. Хэргийн захиалагч 9-ийг аймгийн цагдаагийн газарт саатуулан шалгаж эхэлжээ. Гүйцэтгэгч мөн баривчлан саатуулсан байна. Хүүг гар утасны цэнэглэгчийн утсаар бомблон хороосон байжээ. Хүүгийн эцэг цээгийн ховд өмнө танхан хэрэгээр ял эдлж байсан нэг нь тэрээр эхнэрийнхээ нүдийг гэмдэж сонгосны улмаас өмнө ял сонсон бөгөөд шоронгоос гарч ирээд мал малан амьдарч авах амьдралаа өөд татах гэж хичээж зүтгэж байсныг нутгийнх нь ярьж байжээ. Нохот айл өрхүүд татвар төлнө. Татврын тухайн хуулийн нохот иргэдэс татвар авах асуудлыг тусгаж өгсөн байдаг. Гэхдээ өнөөдөр хүртэл хуулийн хүрээнд нохот хэжээд байгаа айл өрхүүд улсад гişний дүрний татврыг хэрхэн төлөх асуудлыг наривчлан тусгаагүй байгаа юм а. Одоогөр орон сууцны амьдардаг нохот хэжээд өрхүүд 1,000-5,000 төгрөгийн нохооны хурамж өгдөг. Гэвч энэ мөнгө нь улсад татвар байдлаар оршдоггүй бөгөөд суус өмчлөгчтэй холбоо орон сууцны конторуудын цэвэрлэгээний зардал гэдэг зарцуулдаг юм байна. Тиймээс нийслэлийн захирагчийн алба татврын тухайн хуулийн нийцүүлэн гэр хорооллын болон орон сууцны амьдардаг тэжээвэр нохот иргэдэс татвар авахарх бэлтгэл эхлүүлжээ. Энэ хүрээнд 14 жилийн өмнө батлагдсан нийслэлийн нутаг дэвсгэрт нохоо муур тэжээх устгах журмыг шинчлэх төслийг боловсруулж байгаа бөгөөд татврын хэмжээг нэгцэн байдлаар тусгаж өгөөгүй юм байна. Дараагийн мэдээ хүргэе. Жил бүрийн 9-р сарын 28 өдрийг дэлхийн дахинд галз өвчнөд тэмцэх сэргийлэх өдөр болгоно 2007 оноос эхлэн тэмдэглэж эхэлсэн байна. Жил бүрийн 9-р сарын 28 өдрийг дэлхийд дахинд галз өвчнөд тэмцэх сэргийлэх өдөр болгон 2007 оноос тэмдэглэж эхэлжээ. Галз өвчин нь вирусээр үүсгэгддэг зоонозын халдвар өвчин юм а. Зэрлэг махчин болон тэжээвэр амьтад халдвар нь их уурхай болдог ба бог бодмал, нохо муур, гаха, үнэг чон, хярс, цөөвөр чон, сарсан багваха, сарамгчин гэх мэт амьтад өвчилдөг. Хүнд халдварлах зам нь өвчлсэн амьтад хазуулах, уруулах, шүсдүүлэх үед халдвар дамжиж хэрв галз өвчний эсрэг дархлаажуулалтанд хамрагдахгүй бол өвчлж нас барах эрсдэлтэй өвчин юм а. Халдвар тэгш болон өвчлсэн амьтад хазуулах вирус гэмтсэн арьс салтаар дамжин хүний биед нэвтрэн орж мэдрэлийн тогтолцоо гэмтэж тарих ногос хүсний булчирхад хөрөмтлөгдөж улмаар өвчлөл үүсгэдэг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээгээр галз өвчнөө дэлхийн 150 гаруй улсад тархсан бөгөөд уг өвчний улмаас жилд 55,000 хүн эндэж 10 минут дутанд нэг хүн нас бардаг байна. Галз өвчний эрсдэлт өртсөн улмаас 327,000 хүн галз өвчнөөс сэргийлэх дархлаажуулалтанд тамбагддаг ба эдийн засгад үзүүлж буй хор хөхрлөөр 5 дугаард ордог байна. Иймд анх 2007 оны 9-р сарын 28-нд дэлхийн дахинд галз өвчнөд тэмцэх өдрийг тэмдэглэж эхэлсэн мөгөөд дэлхийн 135 орнд энэ өдрийг тэмдэглэж галз өвчнөөс 100% урьдчилан сэргийлэх боломжтой гэдгийг дэлхийн олон мянган хүмүүст хүргэдэг байна. Галз өвчнөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээний хувь эргэд залуу өвчний үүсгчийг тээгч амьтдад хазуулахаас сэргийлэх, өвчний сэжиг бүхий мал амьтдад боломжтой харьцах, малын эмчид үзүүлж оншлуулах, өвчилж үхсэн амьтдыг устгуулах зэрэг арга хэмжээг авах, өөрийн мал, гэрийн тэжээвэр, нохоо, муур зэрэг амьтдыг мал эмнэлгийн байгууллагын хяналтанд байлгах, урьдчилан сэргийлэх вакцинд хамруулах, хэрв галз өвчний сэжигтэй амьтанд хазуулсан тохиолдолд гэрийн нөхцөлд шарахыг савнтаа усаар 5 минутын турш сайтар савндаж угаах, хэрэв тамидын зэрэг уусмал байвал тухайн уусмалаар шавшиж угаах, эмчид яаралтай хандах, эмнэлгийн нөхцөлд шарханд анхны цэглэлт хийлгэх, орон нутгийн эрүүл мэндийн байгууллага, зооны өвчин судлалын байгууллагад мэдээлж, галз өвчний эсрэг вакцины бүрэн тунд хамрагдах шаардлагатай юм байна. MBC News мэдээллийн хөтөлбөрт хамтдаа зөвшөөрлө баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Рио 2016 Олимпийн 31-р наадмын жүдоо бүхий мөнгөн медальт, Олимпийн дэлхийн хос медальт Монгол улсын анхны эмэгтэй жүдооч Дорж Цүрэнгийн Сумьяа төрсөн нутгаар хүрэлцэн ирэх гэж байна. Тэрээр 10-р сарын 1-нд ирэх бөгөөд олон нийтийг хамарсан арга хэмжээнүүд зохион байгуулагдах юм байна. Рио 2016 зүүн Олимпийн 31-р наадамд эмэгтэй жүдогийн 57 кг Дорж Цүрэнгийн Сумьяа Олимпийн мөнгөн медаль хүртсэн амжилтаар Монголын эмэгтэй жүдоочдын анхны нийт эмэгтэйчүүдийн 4-р Монгол улсын 25-р Олимпийн медальт нэмэрчин болсон мөлий. Монгол улсынхаа болон зон олныхоо итгэлийг дааж төрийн далбаг Риогийн ингэрт мандуулсан тэрээр аав ээжийн төрсөн нутаг ус амигтаа 10-р сарын 1-нд хүрэлцэх гэж байна. Гавьяа тамирчин Сумьяагийн алдрыг тэмдэглэх үйл ажиллагаа 10-р сарын 1-ээс 6-ны өдрүүдэд зохион байгуулагдах бөгөөд Улаангом сумд 10-р сарын 1-ний 17 цагаас маршал хэмжээгийн Хэдэн малын талбайд урлагийн тоглолт болох бол Бийн Тамир спортын газар өсвөрийн жудаа бүхийн барилдаа нэвлэх юм. Мөн 10-р сарын 2-нд 10 цагаас хөгжим жүжигийн театрт хүндэтгэлийн зөвлөн болох бөгөөд энэвэр гавьяатын амьдралыг харуулсан цагаад киног үн төлбөргөө үзүүлэх юм. Дашрал дуртагт найруулагч Сингдоржийн бүтээл цагаад кинон дөнгөж өнөөдөр нээлттэй гэж байгаа юм. Тиймээс өвсчүүд улаан хамжуудаа бүхний өргөнөр хүрцээ сонирхыг хуваарилж байна.
Ирээгийн олимпийн мөнгөний медальт Дарсрынгийн сумын 10 сарын 1-ээс 10 сарын 6-ны хооронд манай аймагт аймгийн засаг даргын урилгаар ирж ажиллаж байгаа. За энэ олимпийн медаль авснаас хойш сумын мань анх одоо төрсөн нутагт ирж байгаа. Энэ үеэр нь бас аймгийн одоо урилгуудын зүгээс, ард иргэдийнхээ зүгээс сумыгийнхаа алдрыг тэмдэглэх, алдрыг нь одоо алдаршуулах зорилгоор одоо бас бид нэ тодорхой арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа. За 10 сарын 1-нд орой 17 цагаас төв талбай дээр одоо сумьяд хүндэтгэл үзүүлэх цэцэг өрөх арга хэмжээ болно. За энэ арга хэмжээнд бол ард иргэд мань одоо өргөнөөр олзорой гэж ард иргэдэг урьж байна. За мөн түүнчлэн 10 сарын 2-ны өглөөний 10 цагт хөгжим драмын театр дээр одоо олимпийн аврагдаа олимпийн мөнгөн медальтанда одоо хүндэтгэл үзүүлэх цуглаан зохион байгуулна. А энэ цуглааны дараа бас одоо сумьягийн өөрийнх нь ажил амьдралыг харуулсан алдрын оргилд хүрсэн ийм одоо цагаан хатаг гэдэг ийм кино гарахаар байгаа. Тэгэхээр одоо ард иргэд манаас энэ хүндэтгэлийн цуглаанд өргөнөөр оролцож сумьягийнхаа одоо бас энэ киног нь бас үзээрэй гэж одоо иргэдэг уурж байна. За мөн түүнчлэн Тарилын суманд сумья маань бас очиж ажиллахаар байгаа 10 сарын 2-нд. За мөн 10 сарын 1-ээс 10 сарын 2-ны хооронд спорт биеийн тамирын спортын газар дээр сумьягийн нэрэмжит өсвөрийн жудо бүхий тэмцээн болж байгаа. За энэ хоёр өдөр болох тэмцээнүүдэд бас ард иргэд мань өргөнөөр оролцож тэмцээний сонирхож ер нь одоо олимпийнхаа мөнгөн медальтанд одоо хүндэтгэл үзүүлэх арга хэмжээнд бүгдээрээ одоо тийм ээ сэтгэл зүрэхээр идэвхтэй оролцноо гэдэгт бол одоо улаан гомжуудаа ард иргэдээ бол итгэж байна. Мөн энэ үеэр Гавай Тэмэрчин сумьяг ээжийн төрсөн нутаг Тарилын сумынхан болон аавын нутаг Баруун Түрүү сумын удирдлагууд хүлээвч хүндэтгэл үзүүлэх юм байна. Дараагийн мэдээ хүргэе. Олон улсын анхны өдрийг тохиолдуулах эрүүл мэндийн газраас Бие Намр спортын газар өрхийн эрүүл мэндийн төвөд хамтран бие тэтгэн чирэгжүүлэх хийн дасгалаар сургагч баш бэлтгэх сургалтыг зохион байгуулж байна. Энэхүү арга хэмжээний хүрээнд эрх амралтын өдрүүдэд ч сургалт зохион байгуулагдах юм байна. Олон улсын анхны өдрийг тохиолдуулах аймгийн эрүүл мэндийн газраас Бие Намр спортын газар анхны төвөд хамтран бие тэтгэн чирэгжүүлэх хийн дасгалаар сургагч баш бэлтгэх сургалтанд анхмуудыг хамруулж байна. Энэхүү сургалт нь эрүүл насжилт, насны эрүүл мэндийг дэмжих хөдөлгөөний хомслоос сэргийлэх дасгал хөдөлгөөнөөр хичээлэгсдийн тоог нэмэгдүүлэх зорилготой. Эдгээр сургалтанд хамрагдсан ахмад наснууд тус байгууллагуудтай хамтран багийнхаа 10 хүнд хийн дасгалыг зааж хэвшил болох ажлыг хийх юм байна. Мөн ахмадын өдрийг тохиолдуулах эрүүл мэндийн газраас ахмад наснуудад зориулсан сургалтуудыг зохион байгуулах юм байна. За олон улсын ахмадын өдрийг хүртээд Биений спортын газар ахмадын төв хамтраад одоо ахмадуудад хийн дасгалын сургалтыг зохион байгуулж байгаа. За энэ сургалт нь болохоор одоо өрхийн эрүүл мэндийн төвийн нийгмийн эрүүл мэндийн одоо ажилтнууд мөн түрнээс гадна ахмад төвийн нийгмийн эрүүл мэндийн ажилтна. За багуудын одоо баг тус бүрээс одоо ахлагч нарыг хамруулж байгаа. Тэгэхээр энэ зөвхөн одоо сургалт нэг 28 хүн төлгөөр бол хамрагдаж байна. Эдгээр хүмүүс нь болохоор сурсан дасгалаа одоо цаашаад одоо багийнхаа одоо настангуудтай заах одоо зорилготой. Тэгээд энэ үйл ажиллагааны заах ажлыг одоо нэг үргэлжлүүлээд одоо үе шаттай одоо явагданаа. За ийм саргалт одоогор бол бид спортын газар дээр бол эхэлсэн байна. За түүнээс гадна ахмадын одоо өдрөг тохиолдуулаад Улаанбаатар хотоос гэрэнтологийн үндэсний төвөөс одоо ирэх энэ ахсан бүтэн санд одоо эмнэлэг мэрэгчлэнгүүдэд бол сургалт явагдана. Мөн түүнээс гадна 10 сарын 2-нд нь 11 цагаас эрүүл мэндийн газар дээр ахмадуудад за Улаангом сумын бол 50-60 ахмадуудад эрүүл насжилтын сургалтыг одоо эрүүл мэндийн газар дээр бол зохион байгуулагдана. Тэгэхээр өста настангууд бол энэ сургалтанд орол одоо хамрагдах боломжтой байна. Мөн Монгол Улсын Засгийн газрын мөрийн хөтөлбөр Монгол Улсын хүн амын насжилтын талаарх үндэсний стратеги эрүүл насжилт насны эрүүл мэндийн үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд геронтологийн үндэсний төвөөс нас төв хүн амын эрүүл зануул эрүүл насжилтыг дэмжих ахмад насны амьдралын чанарыг дээшлүүлэх зорилгоор аймгийн эрүүл мэндийн газар ахмадын хороотой хамтран насны сэтгэл гутрал ба сэтгэл засал настан ба боловсрол сэдв сургалтыг 10-р сарын 1-нд зохион байгуулахаар төлөвлөлөө байгаа юм. Дараагийн мэдээ хүргэе. Увс аймгийн сонгогдсон улсын хурлын гишүүнд Намсран Цэрэнбат тойрогт ажиллаж байна. Тэрээр тойргийнхоо цэцэрлэг сургуулийн үйл ажиллагаатай танилцсан бол өнөөдөр нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагаатай танилцлаа. Увс аймгийн сонгогдсон улсын хурлын гишүүн Намсран Цэрэнбат тойрогт ажиллаж байна. Гишүүн тойргийнхаа цэцэрлэг сургуулиудад ажилласан бөгөөд өнөөдөр нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагаатай танилцлаа. Эдийн засгийн хямрсан энэ үед эрүүл мэндийн салбар хүндхэн байдалд үйл ажиллагаа явуулж байгаа. Өнөөдрийн байдлаар нэгдсэн эмнэлгийн 3 дугаар үйлрлийн эм дуусаж 4 дугаар үйлрлийн төсвийнхаа талыг бараг хэрэглэж дуусаад байна. Ялангуяа 2 дугаар шатлын эмнэлэгт тулгардаг томоохон асуудлын нэг нь эмнэлгээр үйлчлүүлж байгаа иргэдийн очир дарааллын асуудал байгаа юм. Тэгвэл аймгийн нэгдсэн эмнэлэг энэхүү асуудлыг шийдэх зорилгоор цаг тавлах үйлчлэгийг нэвтрүүлсэн хэдий ч асуудлыг бүрмөсөн шийдвэрлэж чадаагүй байна. Үүнд олбогдуулан аймгийн
эмэгтэй эмнэлэг ахин цаг туулах шинэ үйлчлэгийн нэвтрүүлгээр бэлтгэл ажилд ороод байна. Энэхүү үйлчлэгийн иргэд заавал эмнэлэгтэр ирж очирлахгүйгээр гэрээсээ тэр тусмаа хөдөө сумаас малчныхаа отноос эмнэлгийн цаг туулах үйлчлэгэнд утсаар холбогдсон бүртгүүлэх боломжтой болж байгаа юм. Ингэснээр хэдэн ч хоногийн өмнө эмнэлгийн тусламж үйлчлэг авах өдөр цагаа утсаар ярьж бүртгүүлж цаг цаваа хэмнэх боломж өртөх учиртай гэдгийг эмнэлэг удирдлагууд хэлж байсан. Гэвч тусгаа дугаар авахд хүндрэлтэй байгаа учраас гишүүнд энэхүү асуудлыг яаралтай шийдэж өгөхийг хүслээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Сонгорсон 7 өнөөдөд бол Монгол Улсын хурлын гишүүн Цэрэнбат Өвс аймагт ирж тойрогт ажиллаж байгаа. Энэ ажлынхаа хөрөнд бол Өвс аймагт үйл ажиллагаа болж байгаа зарим цэцэрлэг боловсролын байгууллагууд, политехникийн коллеж, эрүүл мэндийн төвд мөн нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагаатай танилцаад мөн сумдын сургууль цэцэрлэг эмнэлгийн байдлаар танилцаж өгч байна. Өнөөдөр бол Өвс аймаг нэгдсэн эмнэлэгт ирж тулгамжийн асуудлууд юу байна? Мөн энд ажиллаж байгаа ажилтны албан хаагчтай уулзаж ярилцаж энэ хүмүүсийн ер нь энэ Өвс аймгийн нарт иргэд үзүүлж байгаа энгийн төсөөлөлийн чанар, хүрт хэмжээний талаар ярилцаад өдр өвж байна. А шаардлагатай бас тун төхөөрөмж юу байна? Ер нь энэ эрдэмтдийн байгууллагын цаашид бит яаж авч явж байгаа Өвс аймгийн нарт иргэдэд эрдэмтдийн үйлчлэгийг маш хурдан шуурха гүртэмжтэй үйлчлэг үзүүлэх ард иргэдийг аливаа нэгэн чиргэлээс чиргэлгүй үйлчлэх амын цаашлаад ард иргэдийн эрүүл амьдрах эрсдлүү аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх тал дээр төлөвлөгөө анхаарал хандуулж байгаа өдрийн энэ Өвс аймагт явуулж байгаа үйл ажиллагаа маань нэлээд төлөвлөгөө анхаарал хандуулж явж байгаа. Сайн уу төлөвлөгөө нэгжийн багтаа ярилцаад энэ зүйлээ үйлчлэгийн одоо дугаарыг одоо шинэ тэрэн боловсруулсан хуцаа одоо эмчтэй зүйл дугаар авдаг бол нөгөө интернетээр авдаг бол хэрэгжүүлээ ажил хэрэг бол хойд зорж байгаа юм чинь утгатай систем ашиглах нь болохоор энэ системээс апдейтийн иштирээд өглөө ирээд очирлаа одоо очиртай айдлаа энэ очир байсан байгаа үйлчлэгийн асуудлууд хойд хугацаанд бол зэг зэрэгднээ гэдгийг бас арга хэлж байна. 7 өдрийн өмнө одоо очроо цагаалж үлдчих үстэн шин одоо үлдэхний хэвшил болсон юм бас өөрөөр хэлбэл шилжим орж байгаа бол багстай нарийн багцтай болж багтэрэг эмнэлэг үйлчлэгийн чиглэл үтэмж гэдэг асуудал шийдэх тухай хэрэгсэл байна. Зарим шаардлагатай болж өндөрлөж юм бол хэсэг ус өгч байгаа ялтай шийдэх тоо шинэ манай төсөв өндөртэй байгаа ч гэсэн ерөнхий шалбар бол байхаас хөөсөн хацмаа зүйл ажиллагааны төлөвлөгөөний үүднээ дэмжих үйлчлэл сэргийлэхтэй холбоотой төсөв зарлал болсон. Эзэнсийн хүндрэлтэй байгаа хэдийч хүний эрүүл мэнд нэн төрөө тавигдаж эрүүл мэндийн салбар үйл ажиллагаа тасралтгүй явагдах учиртай гэдгийг гүшүүд хэлж байна. Тиймээс орон нутгийн тулгуумдад байгаа им хэрэгслийн төсөв болон техник тоног төхөөрөмж асуудлыг нэн төрөө шийдвэрлэж өгөх тал дээр анхааран гэдгийг хэлж өгсөн юм. Дараагийн мэдээ хүргэе. Цогцлор 2 дугаар сургуулийн 1-р ангид ирсэн суралцж байгаа 5 бэлгийн 151 сурагч бэлтгэл хөтөлбөрийн 60 цагийн хүрэл хичээлээр юу сурч мэдсэнэ эсгэгчүүдэд танилцууллаа. 1-р ангийн 6 настан гууд үндсэн хичээлийн програмаа үзэж эхлэхийн өмнө бэлтгэл хөтөлбөрийн 60 цагийн хичээлийг үзэх ёстой байдаг. 3-7 хоногийн турш өнгө ялган бодол сурах, дуу шүлэг сурах, өөрийгөө танилцуулах сурах, онцгой зүйл хийх үг сурах, ардын тоглоом наадгаагаар найдас сурах гээд 15-аас 20 чадварыг эзэмшснээр сая цагаан толгоон үсэг үзэж тоо заалгах гэж бэлэн болно. Тэгвэл цогцлбор 2-р сургуулийн хувьд 2016-аас 2017 оны хичээлийн жил 1-р ангид 151 хүүхэд ирсэн суралцж байгаа бөгөөд сургуулийн алтан босгыг алхаж ороод эхний 3-7 хоногт юу сурч мэдсэнэ багш нартай болон эсгэгчүүдтэй үзүүллээ. Цогцлбор 2-р сургуулийн 1-р ангийн сурагчид бэлтгэл хөтөлбөрийн 60 цагийн хичээлээр 15 чадварыг эзэмшсэн юм байна. Өнөөдөр цогцлбор 2-р сургуулийн 1-р ангийн 150 хүүхдүүд маань 2016-аас 2017 оны хичээлийн жилийн бэлтгэл 60 цагийнхаа тайлангаа тавьж байна. За боловсрол соёлын шинжилгээ хааны сайдын 240-р тушаалаар багтсан бэлтгэл 60 цагийн тайлан хүүхдийг одоо сургуульд амжилттай суралцахад бэлтгэдэг энэ зорилготой аливаа одоо ажлын амжилт үр дүн нь бол бэлтгэл хэрэг одоо хангагдсанаас базагдсанаас шалтгаалдаг. Өнөөдөр манай хүүхдүүд маань бэлтгэл 60 цагаар өнжигрийн ертөнцөөр, сургуулийн ертөнцөөр, тоглоомын ертөнцөөр гэсэн 60 цагийн хугацаанд 15-аас 20 төрлийн чадварыг эзэмшлээ.
өнөөдөр эцэг эхчүүдэд хүүхдүүдэд гэр зэрэг сурсан одоо гэр зэрэг чадвар эзэмснэг бүхний дээрээ одоо хүлцээ ирээд сонирхж байна. Эхлэл зарим цаг хөтөлбөрийн хүрээнд өнөөдөр манай сургуулийн 152 хүүхд бол тайлангаа тавьж байна. Манай ангийн хувьд бол нэг нэгэн анги 36 хүүхд. За бэлгэ зарим цагийн хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байна. Үлгэрийн ертөнц, тоглоомын ертөнц, сургуулийн ертөнц гэсэн гурван багц ертөнцийн хүрээнд бол 15 чадварыг бол би эзэмшүүлж чадсан. Энэ чадрын хүрээнд бол хүүхдийн сэтгэлгээг илүү хөгжүүлж, хүүхдийн орчинд нь бол хүүхдийг ялгаа олох, нэгэн сэтгэлгээ хөгжүүлэх сэтгэлгээг бол илүү давуу авч хэрэгжүүлсэн. Намаг өнхөөрэй гэдэг нь 56 мань настай. Нэгэн бэ анги татдаг. Ямар ч тач эхлээд 7 хоногоос цагаан толгон бэлтгэл хичээл ороход хүүхдүүд бэлэн болсон 96 настай хүүхдүүдийн хувьд альваа зүйлийг их хурдан сурдаг хэмээн багаангийн багш нар хэлж байна. Ийхүү цогцлол 2 дугаар сургуулийн 1-р ангийн 151 хүүхэд монгол хэлээрээ их хэлээрээ уншиж бичиж сурахад бэлэн боллоо. Дараагийн мэдээ хүргэе. 2016 оны Олимпийн наадмын мөнгөн медалт, дэлхийн аваргын хүрэл медалт Монгол улсын гавэт тамирчин Дорж сүрэнгийн Сумиагийн алдрыг 10-р сарын 3-наас 6-ны өдрүүдэд төржиссэн сум болох Баруун Турун сумд тэмдэглэн өнгөрүүлэх гэж байна. Үүнтэй холбогдуулан Баруун Турун сумын засаг даргаас утсаар мэдээл авсныг хүргэж байна. Рио 2016 оны зуны олимпийн 31-р наадам Монгол улсаас 43 тамирчин оролцсоноос жүдо бүхий нэмгтээчүүдийн 57 кг-ийн жинд Монгол улсын гавэ тамирчин дэлхийн аваргын хүрэл медаль, Дорж сүрэнгийн Сүмья мөнгөн медаль, боксийн эрэгтэйчүүдийн 60 кг-ийн жинд олон улсын хэмжээний мастер Дорж Нэмбогийн отхон далай хүрэл медаль хүртэж эх орны илгэн тэмдэг ойрлуулсан. Риогийн олимпийн баатар Дорж сүрэнгийн Сүмья Увс аймгийн Баруун Турун сумд төржилсэн байдаг. Тэгвэл Увс аймгийн засаг даргын хамгийн газар иргэдийн төлөөлөгч тухурал Баруун Турун сумын засаг даргын хамгийн газар иргэдийн төлөөлөгч тухурлаас Олимпийн мөнгөн медальт гавэ тамирчин Дорж сүрэнгийн Сумиагийн алдрыг Улаанам сүм болон Баруун Турун сүмд 10-р сарын 1-ээс 10-р сарын 6-ны өдрүүдэд өргөн дэлгэр тэмдэглэн өргөлөх гэж байна. Баруун Турун сүмийн хувьд гавэтийнхээ алдрыг 10-р сарын 4-ээс 6-ны хооронд зохион байгуулах гэж байгаа бөгөөд ямар ямар арга хэмжээ зохион байгуулах талаар Баруун Турун сүмийн засаг даргаар утсаар тодруулсан юм. За тэгэхээр гавэ тамирчин Олимпийн мөнгөн медальт Сумиагийн алдрыг бас Увс аймагт төдийгөө Баруун Турун төржилсэн Баруун Турун суманд нь бас өргөн дэлгэр тэмдэглэн өргөлөх гэж байна. Үүнтэй холбогдуулаад энэ Баруун Турун суманд ямар ямар үйл арга хэмжээний зохион байгуулагдах вэ? Хэднээс хэдний хооронд зохион байгуулагдах вэ? Энэ талаар. За. Олимпийн мөнгөн медальт Монгол улсын гавэ тамирчин Сумиагийн Олимпийн мөнгөн медальт таатмыг Баруун Турун суманд Сумиагийн Дорж сүрэнгийн Сумиан Баруун Турун сумаас төрсөн Олимпийн 2 дахь медальтан бөгөөд ийхүү нутгийн ард түмэн алдрыг нь өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүлэх гэж байна.
MBC News мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээний цагаар үргэлжилж байна. Монтана Жэнс шоф дэлгүүр намар цаг болсондоо олбдуулан билээ утасны үзэсгэлэн худалдааг 3 хоног зарлаж байна. Тус үзэсгэлэн худалдаанаас хавар намрын бие дэвтэйхэн курсхнаас сонголт хийх боломжтой байна. Монтана Жэн шоф дэлгүүрс намар цагийн үзэсгэлэн худалдаагаа энэ сарын 26-наас 28-ны хооронд ердөө 3 хоног зарлаж байна. Энэхүү үзэсгэлэн худалдаанд хүрэлцэн ирснээр туркусд үйлдвэрсэн хавар намрын урт богимын эрэгтэй эмэгтэй курдх бэлнэх, эрэгтэй эмэгтэй пүүзийг өргөн сонголтогоос худалдан авахаас гадна эрэгтэй эмэгтэй өмнө ердөө 5-10 минут өргөөр худалдаалагдах юм байна. Мөн арчмарын хувьд илүү өргөн сонголтоо байгуулагдуулж байна. Хавар намрын хувьд зөвхөн Монтана Жэн шоф дэлгүүрээ сонхыг тус дэлгүүрийн хамт олон нь урайлж байна. Брендинг билээ хувьцаар өвсийн ард түмнийхээ хэрэгцээг ангаж байгаа Монтана Жэн шоф дэлгүүрийн Намар цагийн үзэсгэлэн худалдаа ерд 3 хоног үргэлжлэн гэдгийг дахин дуулгаж байна. Та яраараа. Монтана Жэн шоф дэлгүүрс намар цагийн үзэсгэлэн худалдаагаа энэ сарын 26-наас 28-ны хооронд ердөө 3 хоног зарлаж байна. Энэхүү үзэсгэлэн худалдаанд хүрэлцэн ирснээр туркусд үйлдвэрсэн хавар намрын урт богимын эрэгтэй эмэгтэй курдх бэлнэх, эрэгтэй эмэгтэй пүүзийг өргөн сонголтогоос худалдан авахаас гадна эрэгтэй эмэгтэй өмнө ердөө 5-10 минут өргөөр худалдаалагдах юм байна. Мөн арчмарын хувьд илүү өргөн сонголтоо байгуулагдуулж байна. Хавар намрын хувьд зөвхөн Монтана Жэн шоф дэлгүүрээ сонхыг тус дэлгүүрийн хамт олон нь урайлж байна. Брендинг билээ хувьцаар өвсийн ард түмнийхээ хэрэгцээг ангаж байгаа Монтана Жэн шоф дэлгүүрийн Намар цагийн үзэсгэлэн худалдаа ерд 3 хоног үргэлжлэн гэдгийг дахин дуулгаж байна. Та яраараа. Хэсэг хугацааны рекламын сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөрийн үйлчлэгийг хүлээвч үснэ.